Самэт санаа. Бид өнөөдрийн нэвтрүүлгээр өрмөц хийц загвар бүхий, Cybertruck цахилгаан автомашины талаарх сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Мөн бид энэ удаагийн бичлэгээ Activity-тэй хамтран бэлтгэж байгаа гэхэд таатай байна. Та бүхэн бидэнтэй хамт уураа. Cybertruck машины загвар нь хэршүүл хэв загварыг зөрөгтэйгээр эвдэж чадсан бага уурын ачааны автомашин билээ. Энэхүү машины бүхийг нь эвдэрдэггүй ганц өмрөөр бүтээгдсэн бөгөөд энэхүү материал нь маш бат бөгөөд сэв тогтохгүй төдийгүй бүр цаашлаад 9 мм гарбууны сумыг эсвэрлэх чадлтай ажээ. Бүр товчхондоо Cybertruck машины төмөр гадаргуу хэсэг бол тэр чигтээ төмөр сэв гэж ойлгож болох юм. Cybertruck машины ерхий зөрүүлт нь ачаа дээш ачих зөрүүлттэй загвар юм. Машины арын багажны хоёр талын хана нь хүртэл ачаа хийх боломжтой бөгөөд таг нь нэмгэн хавтан загвараар хилцэн ажээ. Ингээд тахад маш бат бөх гадаргуутай энэхүү машин ачаа тээшиг маш найдвартай хамгаалан ачиж чадна гэсэн үг юм. Арын тээшний таган дээр хэдэн 100 кг-аас дээш чимтэй хүн зогссон ч хонхоохгүй бат бөх гэсэн үг юм. Учир нь жинхэнэ цэвэр гангаар хуйгдсан гэдгийг онцлог хэлэх нь чухал болов. Өөрний давуу тал нь 100 вольтоос 220 вольтын хүчин чадал бүхий цахилгаан үүсвэрийг өөрөөсөө гаргах чадвартай ажээ. Ямар ч асуудалгүйгээр өөрийн хүссэн цахилгаанд хөрөмжөө Cybertruck машин залхаж цэнэглэх боломжтой юм. Холын замд баяцсан цахилгаан машинтай хэн нэгнтэй таарвал машиныг нь Cybertruck-тай холбон ердөө 10-аас 20 минутын дотор цэнэглэн хөдөл туслалцаа авсан машин нь хүссэн газартаа хүрч чадна. Cybertruck машин нь өөрийн хүссэн хэмжээгээр газрын гадаргуугаас дээш өндөрсгөж намсгаж болох бөгөөд газрын гадаргуугаас дээш 40 см өргөгдөж доош 20 см хүртэл хэмжээнд намсгах боломжтой бол машины дундаж зай нь 30 см ажээ. Энэхүү машин нь 1500 кг хүртэл хүнд ачааг тээвэрлэх боломжтой ажээ. Өөрний сонирхол татах зүйл бол арын хэсэг нарны зай хавтан сүйрүүлж өгчээ. Машины арын хэсэгт байрлуулсан нарны зайн хавтан 4 цагийн турш нарны шууд тусгалд байлгахад 25 км замыг буулгах цэнэг хураасан байдаг байна. Магадгүй та аяллаар явах эсвэл олон өдрөөр хээр байрлах үед бус нарны зайн хураагуур нь маш хэрэгтэй зүйлийн нэг байх нь гарцаагүй юм. Бид бүхний харж үй энэхүү бичлэг Cybertruck машины нээлтийн арга хэмжээний үеэр Cybertruck-ийн гэрэлтүүдийг олон нийтэд танилцуулж байгааг бид харж байна. Машин манд гэрлүүдийн хувьд дээд гэрэл болон голын гэрэл, мөн дундын гэрэл гэсэн 3 үндсэн гэрлүүдтэй ажээ. Хөдөөгөр аялал зугаалгаар явах үед оройн цагаар дээд бар гэрлийг асаавал үнэхээр дөг харагдах нь ойлгомжтой. Машины дотор загварын талаар гэвэл элдв олон зүйлсгүй, үнэхээр минималист төгчлөлттэй гэж хэлэхэд болно. Урд талын суудалт 3 хүн, арын суудалт 3 хүн, тус тус суух зориултай. Мөн усны сав тавих боломжтой зөрүүлтийн 50%. Машины овер хэмжээ нэлээдгүй том бөгөөд Tesla компани гүйцэтгэх захирал Elon Musk жолооны ард суусан байгааг машины гадна хэмжээтэй харьцуулснаар мэдэж болох юм. Энэхүү машины өөрнийг давуу болон сонирхолтой тал бол сум нэвтрэхгүй ганц өмрөөр хийгдсэн бат бөх чанар юм. AK-47 болон 45 мм бууны сумыг зогсоож чадна гэж хэлэхгүй ч 9 мм гар бууны сумыг бол хамгаалж дөнгөх хамгаалттай гэв. Гэхдээ тус машин баг зэргийн сумыг хэсвэрлэх боломжтой хийдий ч ердийн ачааны машин гэдгийг дахин сануулъя. Cybertruck машины нээлтийн шоуны үеэр тайзан дээр тус машины цогтны чанарыг харуулах үзүүлэлтийг олон нийтэд харуулжээ. Энэ үзүүлбэр нь олон нийтийн сүлжээнд нэг хэсэг шуугиан тарьсан бөгөөд энэхүү шил нь хуваалцсан тусгай шил ажээ. Tesla брэндийн бусад машины цонхыг хагалахад шил нь бутарч кабин руу устрч байлаа. Харин Cybertruck машины шил зүгээр л баг зэрэг хонхоож цуурч байсан нь өнөөгийн автомашины зах зээл зарагдчгүй хамгийн хамгаалалт цайтай машин гэдгийг маргашгүй зүйл байв. Мөн энэхүү үзүүлбэр нь Tesla компани шилний үйлдвэрлэлтэд ахиц дэвшил гаргаж чадсан гэдгийг батлан харуулсан явдал байлаа. Tesla компани саяхан өөрсдийн Twitter хуудаснаа FSD бета системийн талаар танилцуулсан бичлэгнүүдээ онлайн байршуулжээ. Компани гүйцэтгэх захирал Elon Musk-ийн танилцуулснаар уг систем нь жолоочийн оролцоогүйгээр машин нь өгөгдсөн програмын дагуу чиглэлээр явах боломжтой систем ажээ. Гэвч хүмүүсээс тус системийн аюулгүй байдлын талаар баггүй шүүмж дагуулжээ.
Учир нь хитрхий хийсвэр байна. Сайн төгс өлбөр болоогүй байна. Замын багтаа саатыг яаж тулхын тодорхой биш байна гэцгээж байна. Үүнээс үүдэн Tesla-гийнхан тус FSD бета системийг улам боловсронгүй болгох худалдаалах тал дээр ажиллаж байгаа ажээ. Гэхдээ зарим тусгай үйлчлүүлэгчид нь FSD бета системийг ирээдүйд өргөн ашиглагддаг болно гэж үзэн тусгаалan захиалж хийлдэг байна. Хэрв FSD системийн аюулгүй найдвартай байдлыг батлах чадвал Tesla-гаас худалдан авагч нартай барих билег болж чадах үлээ. Ирээдүйд энэ машин нь бүрэн өөрөө жолоодлоготой програмтай болох нь тодорхой бөгөөд тэр үед та хүссэн газраа жолоо барилгүйгээр очин зорчих боломжтой болох юм. FSD системийн үндсэн үн өсөж байгаа бөгөөд одоогоор 100,000 долларын үнэтэй. Анх тус систем нь 70,000 долларын үнэтэй байсан бол жилийн өмнөөс үнэн 30,000 доллараар өсчээ. Энэ нь үнэндээ FSD системийн үнээр машины үнэн тодорхойлогдож байна гэж хэлэхэд болно. Cybertruck автомашин нь хамгийн хямд үнэтэй байхаар зарлагдсан болохоор Tesla-гийнхан уламжлалт арга барил загварыг баримтлахыг хүсээгүй юм. Үйлчлүүлэгчид нь өөрийн хүссэн мөнгөөрөө машинаа будах боломжтой. Энэхүү машины үнэ нь 3,900 долллараас эхэлсэн нь Ford F-150 машины зах зээлийн үнээс 20,000 долллараар илүү байлаа. Арай хямдар нь Америкт хамгийн их зарагддаг Ford F-150 загварын машиныг худалдан авсан нь дээрүү гэж харьцуулж үзвэл Cybertruck нь бараг 60 дахин хямд зардалтай байх юм. Cybertruck-ийн нэг мотортой арын дугуйн хөтлөгчтэй загвар нь нэг тэнэглэлтээр 400 км зам туулах чадвартай бол гурван мотортой дөрвөн дугуйн хөтлөгчтэй хувилбар нь 800 км зайд явах хүчин чадалтай байжээ. Cybertruck автомашины зах зээлд зарагдаж буй бараг бүх машинуудаас 6.5 секундээр хурдан гин шүү. Дээд зэрэглийн Ford F-150 загварын автомашинаас 10,000 долллараар илүү үнэтэй хос мотортой 5 секунд нь 100 км цагийн хурд авах чадалтай 480 км зам туулах чадвартай Cybertruck машин нь 49,900 долларын үнэтэй бол хамгийн үнэтэй загвар болох 3 мотортой 4 дугуйн хөтлөгчтэй хувилбар нь 800 км зам туулах чадвартай бөгөөд 69,900 долларын үнэтэй ажээ. Энэхүү загварын үзүүлэлт нь өөрсдийн прототайп загварын машинуудаас 2.9 секундээр илүү хурдтай ажээ. Бидний нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.